Сайн байцгаана өрхөмсөгчтэй та бүхэндээ орой мэнд дэвшүүлье. Эрдэнэ телевизийн мягмар гарагийн орой мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Эхний хэмэдэ тэнцүүлээ. Эрдэнэ төлөвлөрийн 4-р сарын сар хаалт өчигдөр боллоо. Эрдэнэ төлөвлөрийн үйлдвэрлэлийн үндсэн үзүүлэлтүүд бүгд 100-аас дээш хувиар дагуулan биелүүлсэн амжилттай ажилласан байна. Мэдээллийн дөрөнгөө хүлээн авна. 2017 оны эхний улиралд үйлдвэрлэлийн үндсэн төлөвлөгөөт үзүүлэлтүүд бүгд 100-аас дээш хувиар дагуулan биелүүлсэн амжилттай 4-р сарын ажилдаа орсон. Бүтээлч хамт олон 4-р сарын үйлдвэрлэлийн үндсэн үзүүлэлтүүдийг бүгдийг нь дагуулan биелүүллээ. Уулын цул гаргалт 134.4 хувиар, хөрс хуулалтыг 136.7 хувиар, хүдэр олборлолт 132.9 хувиар тус дагуулan биелжээ. Баяжуулах фабрикт хөдөр өгөлтийг 4-р сард 2620 мянган тонноор төлөвлөж, 2660 мянган тонноор гүйцэтгэж, 135.4 хувиар төлөвлөгөөгөө биелүүлжээ. Өрөмдлөг ачаа тээвэрлэлт хөдөр боловсруулалтыг мөн дагуулan биелүүлж, хөдөр дэх металлын агуулга, металл авалтыг 102-аас 118.4 хувиар дагуулan биелүүлжээ. Тайланд хугацаанд ачигдсан баяжмал дах металлыг зэсээр 131.7, молибденоор 137.4 хувиар биелүүлж, ачигдсан баяжмалын чанар зэсээр 100.6%, молибденоор 102.3 хувиар тус дагуулan биелүүлсэн байна. 2017 оны 4-р сарын үйлдвэрлэлийн үндсэн үзүүлэлтүүдийг инхүү дагуулan биелүүлсэн хамт олондоо Эрдэнэ төлөвлөрийн ерөнхий захирал баяр хүргэж, хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйг эрхэмлэн амжилттай ажиллахыг өчигдөр болсон үйлдвэрийн удирдах ажилтны шуурхай зөвлөгөөний үеэр мэдээллээ. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын санаачлагаар 2017 онд нийгмийн хөгжлийн салбарыг дэмжихээр сар бүрийг тодорхой урьяндор тэмдэглэн өнгөрүүлэхээр болсон. 5-р сарыг сар төсвийн бодлого хяналтыг нэмэгдүүлэх сар болгосон байна. Орхон аймгийн засаг даргын энэ оны эхний шуурхай зөвлөгөөний үеэр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас санаачлага дэвшүүлж тус ажлыг олон нийтэд танилцуулсан. 2017 оны эхний сарыг үйлчлэгээний соёлыг дээшлүүлэх сар болгон зарлаж, төрийн болон хувийн үйлчлэгээний байгууллагуудад үйлчлэгээний соёлыг нэвтрүүлэх, иргэдийн сэтгэл ханамжийг нэмэгдүүлэх ажлуудыг өрнүүлсэн. 2-р сард төрлөх Орхон аймаг түүх соёл уламжлал бидний бахархал сэдвийн дор ардын зан заншил уламжлалт баяраа тэмдэглэн өнгөрүүлсэн билээ. 3-р сард эрүүл эргэн аяныг зарлаж, эрүүл мэндийн байгууллагын уялдаа холбоо хамтын ажиллагааг сайжруулсан бол 4-р сард байгаль орчны байгууллагуудын үйл ажиллагааг дэмжин ажилласан. Төсвийн бодлого хяналтын сар гэж ингэж нэрлэж байгаа. За яагаад ингэж энэ асуудлыг тавьж байгаа юм бэ гэхээр хурлын байгууллага өөрөө ер нь орон нутгийн төсвийн хэрэгжилтийг төсвийг баталдаг, засаг дарга хэрэгжүүлдэг тийм ээ. Тийм учраас энэ хурлаас баталсан төсөв одоо аль хэхээр одоо зарцуулагдаж байгаа юм тийм ээ. Төсвийн хэтрэлт хэмнэлтийн байгууллагуудаар ямар хувь байна уу гэдэг дүгнэлт өгнө. Нэгдүгээр, хоёрдугаарт бол манай одоо хурлын хороо тухайн одоо асуудлыг хариуцсан хорооноос, төсвийн хорооноос энэ санхүү эдийн засгийн санхүүгийн байгууллагуудтай бас танилцах, үйл ажиллагаатай танилцах, тухайлбал өмчийн албаны эрхэлсэн ажил юу байна вэ? Санхүүгийн аудитын хэлц одоо юу хийж гэнэ үү? Ямар одоо үр хүлээж төрийн өмнө үйл ажиллагаа явуулж гэнэ үү? За тэгээд татварын хэлц гэх мэтлэн. Энэ байгууллагуудын хаана одоо үйл ажиллагааг бас танилцаж чадварчуулах, зарим сургалт зохион байгуулна, бас анхаа тэмцээн зохион байгуулна. За дээр нь шилэн дансны сахгуулаад зарим санхүүгийн холбогдолтой дүрм хууль зөрүүн актын биелтийг бас үзнэ. Ийм ажлууд хийх гэж байгаа. Энэ сар төсвийн хяналтыг сайжруулах ажлууд өрнө нь хурлаас баталсан төсвийн хэтрэлт хэмнэлт ямар байгаа талаар болон санхүүгийн байгууллагын үйл ажиллагаатай танилцаж, тэдгээр байгууллагуудтай хамтран ажиллах нөхцөлийг нь бүрдүүлэх, дэмжих, сургалт зөвлөгөөн зэрэг ажлуудыг зохион байгуулахаар төлөвлөжээ. Эрдэнэ төлөвлөрийн захиргаа үйлдвэрчний хэвлэлийн холбооны хооронд байгуулах шинэ хамтын гэрээний хилцүүлэг дуусаж 5-р сарын 1 буюу олон улсын эв санааны нэгдлийн өдөр 2 тал гэрээг үзгэллээ. Дэлхийн зах зээл дээр ашигт малтмлын гаралтай түүхийд тэр дундаа зэсийн үн хэлбэлцэлтэй тогтворгүй байгаа энэ үед Эрдэнэ төлөвлөрийн захиргаа үйлдвэрчний хэвлэлийн хооронд байгуулан мөрдөж ажилдаг хамтын гэрээ онцлог боллоо гэж талууд мэдээллээ. 12 бүлэг 114-өөс 116 заалт бүхий шинэ хамтын гэрээ нь Эрдэнэт үйлдвэрчний байгууллагын хамтран хэрэгжүүлэх 10 дахь удаагийн хамтын гэрээ юм. 2017 оны хамтын гэрээ хэлэлцэх ажил олон улсын дэлхийн эв санааны өдөр болж гэрээг үзэглэн энэ өдрөө ерөнхий захирлын тушаал гарч үйлдвэрийн ажилчдын үндсэн цалинг нэмэгдүүлсэн нь онцлог үйл ажиллагаа боллоо. 2016 оны үр дүнгээр үйлдвэр маань 100 топ аж ахуйн нэгжийг манлайллаа. За энэ хүндэтгэлтэй шагнал урамшлыг өнгөрсөн 7 хоногт ерөнхий сайдаас гардаж авлаа. За нөгөө талаар
2017 оны 1-р улирлын техник технологийн үйлдвэрлэлийнхээ үзүүлэлтийг 100-аас дээш хувиар ханган биелүүллээ. Үйлдвэрийн цэвэр ашиг төлөвлөсөн хэмжээнээс давж биеллээ. За мөн бид 2017 оныхон бизнес төлөвлөгөөг төлөөлөл удирдах зөвлөлөөрөө батлуулахдаа тодорхой хэмжээгээр үйлдвэрлэх ажлагчдын цалин хөлсийг нэмэгдүүлэх зөвшөөрөл чиглэлийг авсан. За эднэрийг үндслээд өнөөдөр би тушаал гарын үсэг зурж 5 дугаар сарын 1-ээс ажлагчдын цалинг 10% нэмэгдүүлэх ийм шийдвэрийг гаргасан. За 10% гэдэг бол Эрдэнэ төлөвлөрийн хэмжээнд дунджаар авч үзэх юм бол дунджаар шүү дээ. Ингэж авч үзэх юм бол нэг хүний цалин 250 орчим мянган төгрөгөөр нэмэгдэх ийм тооцоо байна. Энэ бол бас эдийн засаг улс орны хэмжээнд за дэлхийн хэмжээнд ч гэсэн бас амаргүй байгаа цаг үед бол боломжийн тоо гэж бид үзэж байна. Хэрв цаашдаа бид өртөг зардлаа хямдруулж чадвал үйлдвэрийнхээ эдийн засгийн үр ашгийг ашиг орлогыг нэмэгдүүлж чадвал мэдээж бид хүнийхээ төлөө ажлагчдынхаа төлөө бодлого явуулж байгаа учраас цалин хөлсөө нэмэгдүүлэх талдаар л байна. Эрдэнэ төлөвлөрийн ерөнхий захирал Бадамсүрэн хүний төлөө ажилчдынхаа эрх ашиг орлогыг нэмэгдүүлсэн, цаашлаад ажилчдынхаа гэр бүлийн амьдрал ахуйг сайжруулахад чиглэсэн хөгжил дэвшил рүү хандсан ач холбогдол бүхий гэрээ болсон тухай онцлолоо. Өнөөдөр бол 5 сарын 1 эв санааны нэгдлийн баяр, Майн баяр гэж бид бас олон жил тэмдэглэж ирсэн. Энэ бэлэг дэмбэрэлтэй ийм одоо сайхан өдөр энэ хамтын ажиллагааныхаа гэрээнд үйлдвэрчний байгууллага холбоотойгоо гарын үсэг зурлаа. За энэ гэрээ бол мөн хөгжил дэвшлэл рүү хандсан хүний төлөө хүний орлогыг ажлагчдын орлогыг нэмэгдүүлэх за тэрний цаана байгаа айл өрх гэр бүлийн амьдрал ахуйг сайжруулахад амьдралын чанарыг дээшлүүлэхэд чиглэсэн ийм одоо ач холбогдолтой гэрээ. Тэгээ хамгийн гол нь өнөөдөр бид гэрээнд зурсан өдрөө хэрэгжүүлж эхэлж байгаа нь бид цаашид хэрв шийдвэр гаргавал цаг алдалгүй хэрэгжүүлдэг ам ажлын уялдаа холбоог хангаж ажиллахад бид их анхаарна гэдгийн одоо илрэл болж байна л гэж үзэж байна. Эрдэнэ төлөвлөрийн ерөнхий захирлын 2017 оны 5 дугаар сарын 1-ний өдрийн А259 тоот энэхүү тушаал нь тухайн өдрөөс хүчин төгөлдөр хэрэгжиж эхэллээ. Өөрөөр хэлбэл Эрдэнэ төлөвлөрийн бүх ажилтны цалин энэ сарын 1-ний өдрөөс эхлэн 10%-аар, цаашлаад үе шаттайгаар 15%-аар нийтдээ 2017 онд ажилчдын цалин 25%-аар нэмэгдүүлэхээр боллоо. Энэ хамтын гэрээ бол за ёстой Монгол улсад урд нь юм хийгдэж байгаагүй онцлог удирдлага төвтэй, захиргаа төвтэй, үйлдвэрчний төвтэй биш ажилчин төвтэй ийм чухал гэрээ болсон. Үүнийг зөвхөн 3 жишээгээр л би нотлож чадна. За нэгдүгээрт яг одоо хуулийнхаа хүрээнд манай охин компаниудаа өөр дээрээ авж яваад байдаг бас энэ бол хуулийн хүрээнд уулан зохиосгүй. Гэхдээ биднээс эднүсийг цаашдаа өөрсдийнх нь хүсэл саналаар цээх болоод шийдэх хүртэл нүдж байд юм уу? Энэ нэгжигээ юу ч бас аваад явъя. Эднэр маань биднээстэйгээ бас нэгэн юутай ажиллах болов гэж хамт олон болоод ажиллаа явж исэн тэр боломжийг хадгалъя гэсэн. За нэгдүгээр нэг том шийдлийн асуудал. Хоёрдугаар том шийдлийн асуудал бол юу компанид 20 ба түүнээс дээш жил үйлдвэрлэлийн үндсэн ба туслах цэхэд ажилласан ажилчдыг нөгөө өндөр насны дэвтэрт гарахаар нь юу яадаг л да. Мэргэжлийн заламжуулах зорилгоор өр хүүхдийг нь авч ажилладаг юм уламжлал байсан. За энэ удам дамжсан уурхаачин ч гэж манайх дуу муугаар энийг илэрхийлж чадаад болд. Гэтэл энэ бол зөвхөн нэг хэсгийг хязгаарлаад байдаг. Нөгөө хэсэг маань энэ үн дээр бас орох эрх нь хязгаарлагдмал байдаг байсан.
Гэтэл биднээс тэрийг одоо хязгаарлахгүйгээр ерөөсөө нийт хүмүүсээ хамруулж оролцуулъя. Ялгууртаа үзэж явах өнцөлийн юмэр. Үндсэн хуулинд өгсөн эрхийн хангах зорилгоор ганцхан ямар болцол тавих вэ гэхээр тасралтгүй л ажилласан байх хэрэгтэй та. 20-аад хүнээс дэш л тасралтгүй л ажилласан байх хэрэгтэй. За 3 дугаарт ажлын хэсэг дээр нэлээд чухал асуудал болоод явсан зүйл бол манайхан бол одоо цалингийн асуудал байдаг. Тэр нь аливаа хамтын гэр аливаа байгууллагад ажиллаж байгаа ажилтнуудын амин гол зүрх бол ерөөсөө л цалин хөлс. Цалин хөлсийг яаж шийдвэрлэх вэ гэдэг асуудал дээр нэлээх асуудлыг юу аасан? Хамтарч нэлээ ярьсан. За энэ талаар бол нэлээд та бүхэн мэдэж байгаа да. Энэ талаар удирдлагын зүгээс, хувь нөлөөлөгчийн зүгээс шаардлагуудыг тавиад нийтээр ингээд энэ байгууллагын урд нь яжсан ашгийг бас ажилчин төвтэй яг хөдөлмөрлж байгаа тэр усууд руу хүртээдэг тэр систем рүү л оруулъя гэж зорьсон. Тийм ч учраас бид нас цалингийн системд ийм том хэмжээг хүлээн зөвшөөрсөн. Энэ 25% гэдэг. 25%-ийн 10%-ийг бол бид нас 5 сарын 1-ээс олох гэдэг хүрээнд бид нас шийдвэрсэн. 2017 онд хэрэгжүүлэх шинэ хамтын гэрээ нь үйлдвэрийн хөгжил дэвшил, ажилтнуудын нийгмийн асуудалд ихээхэн анхаарал хандуулснараа онцлогтой болсныг Эрдэнэт үйлдвэрийн үйлдвэрчний эвлэлийн холбооноос онцлон мэдээллээ. Тэгээ үйлдвэрчний байгууллага гэдэг нь өөрөө гишүүдийнхээ хөдөлмөрлөх нийтлэг эрх ашиг, тэр дундаа цалин хөлсийг нэмэгдүүлэх эрхэм зорилготой энэ үеийн үед байсан, цаашдаач байна. Нэгдүгээр энэ одоо үндсэн зорилго маань ийм. Хоёрдугаарт нь 14 оноос хойш Эрдэнэт үйлдвэр дээр үндсэндээ цалин хөлсний нэмэгдэл хийгээгүй л дээ. Яг зөвхөн тодорхой шалтгаанууд бий, зэсийн үн унсан, эдийн засгийн одоо хямралтай байсан гэдэг. Гэхдээ л одоо бид нар тэр шалтгааныг үндэслэл болохгүйгээр ер нь бол нэмхэн зүйтэй хүмүүсийнхээ одоо ажил хурам зэргийг ч тэтгэе, бодит орлогыг ч нэмэгдүүлээ, амьдралын чанарыг сайжруулъя гэдэг ийм зүйлээр бид нар энэ 25 гэдэг тоог үндсэндээ 15 оноос хойш ярьсан. За яг хөө бидний одоо ярьсан асуудал маань нэлээд удаан хугацааны одоо урт зам тууллаа. Гэхдээ өнөөдөр энийг үр дүн гаргаж чадлаа. 5 сарын 1-ээс ажилтнуудын үндсэн бай тариф цалин 10%-аар магадгүй одоо нөхцөл боломж бүрдэх юм бол тун ойрын хугацаанд үлдсэн 15% нэмэх боломжтой. Гэхдээ ер нь бол одоо энэ хамтын гэрээний хугацаанд буюу 1 жилийн хугацаанд 25%-ийнхаа нэмэгдлийг хийх боломжтой боллоо. Энэ бол нэгдүгээр амжилт. Хоёрдугаар амжилт бол хамтын гэрээний хүрээнд нийтдээ 114 харилцаа байгаа. Энэ 114 харилцаан дотор ажилтан хүнд одоо ач холбогдлын хувьд одоо 2 дугаар зэргийн гэж үзэхээр юм зохицуулт байхгүй. Бүгдээрээ л 1 дугаар зэргийн ач холбогдолтой тийм. Тэгэхээр энэ одоо заалтуудыг бас бид нэр 1 дугаарт хэвээр нь одоо агуулгын хувьд хэвээр нь хадгаллаа. 2 дугаарт нь урагсаа агсан ахис дэвшил гаргалаа. Би хоёрхан зүйлийг л хэлмээр байна. 1 дугаарт нь хамтын гэрээний 2-4 гэдэг заалт. Энэ бидний санаачлахаар явж байгаа. Буюу үйлдвэрчний санаачлахаар явж байгаа зохицуулт. Энд одоо компани бүх ажилтнуудыг хамруулах боломжийг бүрдүүллээ. Хоёрдугаарт нь ажлын гүйцэтгэлийн гол, ажлын үр дүнгийн урамшуул, гүйцэтгэлийн гол үзүүлэлтээр өгдөг. За энийг бол цэг хэлтсийн дарга орлогчоос доош төвсний бүх инженер техникийн ажилтнуудад сар болгон журмын дагуу олгохоор боллоо. Энэ бол одоо манай ажилтнуудын өсөн хүлээж байгаа бодиттой хүлээлттэй. Энийг одоо бид нар гүйцэлдүүлж одоо биелүүлж чадлаа гэж үзэж байгаа. За гурав дахь асуудал бол үйлдвэрийн дотоод журмын хүрээнд зохицуулагдж байгаа цалингийн одоо нөгөө чөлөө холголтын асуудал байгаа. За энэ асуудлаар бол бид нар энэ гэрээ нэгэнт одоо зурагтаад батлагтаад гарсан учраас энийгээ дагуулад энэ асуудлыг бас тавинаа. Тэгээд нэг ажилтнуудаа хуучин зохицуулагдчихсан тэр харилцаа руу төхүүлсэн, ойртуулсан. Тэр зохицуулт руу нь одоо нийцүүлэх ийм л одоо байдлаар урагшаа алхна гэж ингэж бодож байгаа. Эрдэнэт үйлдвэрийн захиргаа үйлдвэрчний эвлэлийн холбооноос сүүлийн жилүүдэд нэмэгдээгүй байсан ажилтны цалин хөлсний тухайд талууд хамтын гэрээ хэлэлцэх явцад санал солилцсон. Ярилцсны үр дүнд компани ажилтны цалинг үе шаттайгаар нэмэгдүүлэх заалт оруулсан байна. Мөн төлөөлөл удирдах зөвлөлөөс өгөгдсөн зөвлөмжийг биелүүлэх зорилгоор дэлхийн зах зээл дээрх цэвэр зэсийн үн, компани ашигт ажиллагаа, хөдөлмөрийн бүтээмжийн өсөлт, эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд нөлөөлөх ач холбогдол зэрэг ажлын үр дүнтэй уялдуулан цалин хөлсийг 15% нэмэгдүүлэх саналыг 2017 оны 7 дугаар сарын 1-ний өдрийн дотор танилцуулах үүргийг компани эдийн засгийн хэлтэст өглөө. Ингэснээр тус компани ажилтны цалинг тодорхой үйлчлэлийн дагуу нэмэгдүүлэх бодлого баримтлах юм байна.
Мэдээ үргэлжилж байна. Өгсөн малын сэг зэмийг устгах халдваргүйжүүлэх ажил энэ сарын 1-ээс эхэллээ. Аймгийн хүнс хөдөө ахуйн газар, Баян өндөр сумын мал эмнэлэг үржлийн тасаг, онцгой байдлын газрын хамтарсан ажлын хэсэг тус ажлыг хийж гүйцэтгэж байна. Мал амтны сэг зэмээр байгаль орчин бохирдож хүн малын гоц халдварт өвчин гарч болзошгүй нөхцөл байдал үүссэнтэй холбогдуулан аймгийн малчдын хаваржиж байгаа нутаг дэвсгэрт байгаа хоригдсон малын сэг зэмийг устгах, хашаа хороо өдөг бууз, бэлчээр худаг ус, булаг шандыг цэвэрлэх, халдваргүйжүүлэх ажлыг зохион байгуулахаар аймгийн засаг дарга болон Баян өндөр сумын засаг даргын захирамж гарсан байна. Үүний дагуу малчдын байршиж байгаа газарт хоригдсон малын сэг зэмийг мэргэжлийн байгууллагатай хамтран энэ сарын 10 тооны дотор зохион байгуулахыг Баян өндөр Жаргалан сумын засаг дарга нарт үүрэг болгосон байна. Орхон аймгийн Баян өндөр сумын хэмжээнд 52440 малтай гэсэн тоо баримтгарчээ. Тэдгээр малаас одоогийн байдлаар 977 бод мал хоригдоод байна. Энэ малын хоригдол 1.9% байна гэсэн үг. Улсын хэмжээнд малын хоригдол 2% хүртэлх хэмжээг хэвэн гэж үздэг. Гэвч өнгөрсөн жилийн хувьд Баян өндөр сумын хэмжээнд 100 гаруй мал хоригдсон бол энэ жил 1000-аад мал хоригдоод байна. За энэ ажиллагаа нь бол аймгийн засаг даргын одоо 193 тоод захирамж, за мөн одоо сумын засаг даргын 98 тоод захирамжаар энэ 5 сарын 1-ээс эхлэн хийгдэж эхэлж байна. Одоо 5 сарын 1-ээс өмнө бас бид нэр судалгаа одоо нэг сэг зэмээ одоо бас хаана байгаа тэр тоо гаргахын ажлуудаа бол хийж ирсэн. За одоогийн байдлаар бол одоо Баян өндөр сумд бол нийт 1000 гаруй одоо толгой мал хоригдсон гэсэн статистик дүнмэдэ байж байна. Тэгээ улаан толгойд бол үндсэндээ 2000 3000 одоогоор авчихсан гэсэн статистик мэдээ байж байгаа. За дээр нь бол одоо Орхон аймгийн Булган аймгийн Орхон сум, Бугад, Хангал гэсэн одоо хөрс зэрэгэлдээ аймаг сумдуудаас авсан мэдээгээр бол ерөнхийдөө энэ Орхон сумд гэхэл одоо 3000 малын сэг байна. За Бугад сум руу бол одоо мөн бас одоо 1000 гаруй малын сэг байна гэсэн ийм асуудлууд байна. За энэ одоо сэг зэмээ устгах ажлууд бол нэлээд эрчимтэй явж байна. За онцгой байдлын газар, за хүнс хөдөө ахуйн газар, за Баян өндөр сумын мал эмнэлэг үржлийн тасаг ингээд хамтраад хийгээд явж байна. Зэрэгэлдэх сумд болон Жаргалан сумын нутаг дэвсгэрт хоригдсон малыг нэмж тооцвол аймгийн хэмжээнд 3-аас 4 мянган толгой мал хоригдсон байна. Мал амтны сэг зэм устгах, ариутгах халдваргүйжүүлэлтийн ажилд шаардлагадах 6 сая 920 мянган төгрөгийн төсвийг аймгийн болзошгүй аваарын зардлаас гаргасан байна. Мигваргаргийн мэдээллийн хөтөлбөр танд хүрж байна. Дараагийнх мэдээ танилцуулъя. Эрдэнэ төлбөрийн хөтөлбөрийн авилгаадлаа эрүүл ахуйн өрсөн сэргийлэх ажлын үнэлгээний комиссийн хурал боллоо. Хурлаар Эрдэнэ төлбөрийн хөтөлбөрийн авилгаадлаа эрүүл ахуйн талаар эдгэх санаачлалтад мэдээлэл өгсөн цэх нэгж ажиглалтыг шалгарууллаа. Эрдэнэ төлбөрийн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн урьдчилан сэргийлэх ажлын үнэлгээний комиссийн хурлын шийдвэрийг Эрдэнэ төлбөрийн ерөнхий захиралд танилцуулжээ. Ингэснээр 2017 оны эхний улиралд Эрдэнэ төлбөрийн хэмжээнд хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн урьдчилан сэргийлэх ажлын үр дүн гүнзлэн Эрдэнэ төлбөрийн ерөнхий захирлын 2017 оны 5 дугаар сарын 2-ны өдрийн А263 тоо тушаал гарлаа. Тушаалаараа хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн урьдчилан сэргийлэх ажилд хамт олноо манлайлан ажилласан Илуурхай холбоо мэдээлэл техник автоматжуулалтын цех, тээвэр логистикийн алба, спорт ордны тэргүүний ажилтнуудыг мөнгөн шагналаар шагналаа. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн урьдчилан сэргийлэх ажилд идэвхтэй оролцож, аюул эрсдлийг илрүүлэн мэдээлж, үр ашигтай санал дэвшүүлсэн 27 ажилчдыг аюулгүй ажиллагчаар анх удаа бүртгэлээ. Харин аюулгүй ажиллагчаар 2 дахь удаага шалгарч байгаа 14 ажилчдыг компани удирдах бүрэлдэхүүнтэй хийх хүлээ авалт ярилцлаганд оруулахаар Эрдэнэ төлбөрийн ерөнхий захирлын тушаал гарсан байна. Энэ сарын 5-нд Эрдэнэ төлбөрийн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн сарын зөвлөгөөн болон аюулгүй ажиллагчаар шалгарсан цех нэгжүүд аюулгүй ажиллагчдыг хабын сарын зөвлөгөөний үеэр шагнаж урамшуулах юм байна. Орон нутагт худалдан авах ажиллагааны мэргэжсэн ажилтан бэлтгэх зорилгоор аймгийн засаг даргын дэргэдэх худалдан авах ажиллагааны албанаас А3 сертификат олгох сургалт эхэллээ. Мэдээллийн дэлгэрэнгүй хүргэе. Орон нутагт худалдан авах ажиллагааны мэргэжсэн ажилтан бэлтгэх зорилгоор аймгийн засаг даргын дэргэдэх худалдан авах ажиллагааны албанаас А3 сертификат олгох сургалтыг 2013 оноос эхлэн зохион байгуулж эхэлсэн. Тус сургалт өнөөдөр аймгийн засаг даргын тамгын газрын хурлын танхимд эхэллээ. Одоогоор тус сургалтаар сертификат авсан 200 гаруй хүн үнэлгээний хороонд ажиллах хэрэгтэй байдаг бөгөөд энэ сургалтын шалгалтанд 90-с дээш оноо авсан иргэд тус сертификатыг авч үнэлгээний хороонд ажиллах хэрэгтэй болох юм байна. Энэ хүрээндээ бид иргэдийн хурлаас томилсон иргэдийн төлөөллийг мөн одоо төрийн албан хаагч нарыгаа худалдаа ажиллагаа мэргэжүүлэх сургалтыг өнөөдөр сангийн яам төрийн боловч цэцэрлэгтийн газартай хамтран зохион байгуулж байна.
За энэ сургалтанд 2 өдөр суугаад шалгалт өгөөд 90-с дээш оноо авсан хүмүүст нь худалдаа авах ажиллагаагаар мэргэсэн гэсэн А3 сертификат олгодог. Энэ сертификаттай хүмүүс нь үнэлгээний хороонд орж ажиллах хэрэгтэй болж байгаа юм л да. Ийм зорилготой. За мөн өнөөдөр бид бүхэн бас захин худалдаа авалтанд захиалагчийн оролцоо гэсэн одоо бас сургалтыг зохион байгуулж байна. Доор манай кабинетэд за маргааш бас тендерт оролцогч аж ахуйн нэгжүүдэд зориулсан захим дээрэмдэрт хэрхэн оролцгоё гэсэн бас сургалтыг ингээд зохион байгуулнаа. Тус сургалтанд төсвийн байгууллагын ажилтан иргэдийн төлөөлөл хамрагдаж байна. Сургалтын төгсгөлд оролцогчдоос шалгалт авч тэнцэн иргэдэд А3 сертификатыг олгох юм а. А3 сертификаттай болсноор сум орон нутагт зохион байгуулагдаж байгаа худалдан авах ажиллагааны үнэлгээний хороонд ажиллах боломж нэгтэн иргэд худалдан авах ажиллагааны талаар мэдлэг мэдээлэлтэй болсноор тендерийн үйл явц илүү нээлттэй ил тод болох нөхцөл бүрднэ. Дашрамд дөртөхөд өнгөрсөн жил худалдан авах ажиллагаагаар нийт 70 гаруй тендер зарлагдаж, эрх бүхий үнэлгээний хорооны гишүүд хяналт тавин оролцжээ. Манай мэдээллийн хөтөлбөрөөр зочны ярилцлагын цагаар үргэлжилж байна. Орой минь төргөө үзэгчдээ манай Эрдэнэ телевизийн мэдээллийн хөтөлбөр өдрийн зочны ярилцлагаар танд хүрч байна. Манай өнөөдрийн зочноор Орхон аймгийн Хүнс хөдөө аж ахуйн газрын дарга Батүлзий урагд оролцож байна. Орой минь төргөө. За орой минь төргөө. За баярлалаа. Тэр ер нь танаа газраар сонь сайхан юутай байна. Одоо яг энэ хаврын тариалалтын бэлтгэл үе яг эхэлж байгаа үе шат. Тэгэхээр ямар хөө байдалтай явж энэ талаар та ярьж өгөөч. За хаврын тариалалтын бэлтгэл ажлуудыг бол хангаж ажиллаж байна манай тариалагчид. За үүний хүрээнд улсын малчин тариалалтын зөвлөгөөн болсон байгаа. Зөвлөгөөн дээрээс бол нэлээдгүй их мэдээллийг өгсөн байгаа. За энэ жилийн хувьд хатрын 3 дугаар айныг үргэлжлүүлнэ гэж засгийн газрын мөрийн хөтөлбөр тусцсан байна. За үүний хүрээнд Орхон аймагт бол газар тариалантай холбоотой нэлээдгүй ажлууд хийгдэхээр төлөвлөгдөж байна. За энэ жилийн хувьд манай тариаланчид нэг 4658 га тариалт хийн. За үүнээс Улаанбуудаа 3840 гад, Төмс 380 гад, Хүнсний ногоо 348 гад, Тэжээлийн ургамал 90 гад тариалтыг юм. За бид жил болгон урьдчилаад дундаж ургацаараа тооцчихдаг. За энэ жил бид нар төлөвлөгөөгөр бол нэг 6144 тонн Улаанбуудаа, 4184 тонн Төмс, 4173 тонн Хүнсний ногоо, 180 тонн тэжээл авах хэрэгтэй. За дотоодынхоо үйлдвэрлэлээр Улаанбуудааныхаа хэрэгцээг 100%, Төмснийхөө хэрэгцээг 70 орчим хувь, Хүнсний ногооны нэг 55-аас 60% хангана гэсэн юм төлөвлөгөөтэй ажиллаж байна. За өнгөрсөн жил тариаланчид маань бол нэг 3800 орчим гад уран шийдж бэлтгэсэн байгаа. За нийт уран шийн 290 гаан бол уламжлалт аргаар хагалж бэлдсэн уран шүү. За үлдсэн нэг 3500 орчим га маань болохоор химийн уран шүү. Тэгэхээр Улаанбуудаа тариалж байгаа аж ахуйн нэгжүүд маань бол бүгд уран шин тариалт хийнэ. За өнгөрсөн жил цас их орсонтой холбоотойгоор бол харьцангуй чиг сайтай юм байна тийм. Чиг хаах борнооны ажлууд бол явагдсан байгаа. За ер нь технологи бариад ажиллах юм бол энэ жил боломжийн ургац авах боломжтой гэдэг ингээ бид нар бас ус цагвар орчны шинжилгээний газраас хөдөө аж ахуйн талаар одоо газар тариалангийн чиглэлээр өгч байгаа урьдчилсан прогноз юмыг бол улирлаар наваад өгчдөг тариаланчтай ийм мэдээтэй байгаа. За төрөөс хүнс хөдөө аж ахуйн яамнаас хүнс хөдөө аж ахуйн яамны тариалан эрхлэлтийг дэмжих сангаас бол тариаланчид нэлээдгүй хэмжээний дэмжлэг үзүүлж байгаа. За Улаанбуудаа тариалж байгаа аж ахуйн нэгжүүдэд бол за 50% урьдчилгаатай шатхууны зээл олгож байгаа. За энийг бол тариалан эрхлэлтийг дэмжих сан дээр шууд аж ахуйн нэгжүүдтэй гэрээ байгуулах замаар бол олгож байгаа. За манай аж ахуйн нэгжүүд бол энэ урамшуул дэмжлэг юмд бол хамрагдаад явж байгаа. Нийт удаагчны компани барьсан байгаа. За энэ жилийн хувьд манай газар тариалангийн үйлдвэрлэлд нэг 16 орчим аж ахуйн нэгж 600-аад өрхийн тариаланч одоо хамрагдана. За манайхаас бол одоо үндсэн том 4 аж ахуйн нэгж байдаг. Газар тариалангийн одоо үр тарианы чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Алтан ташлоо, Бүтлийн ундраг, Орхон тариа, Сүмийн нуг гэсэн. За эдгээр аж ахуйн нэгжүүд маань хамрагдсан байгаа. За мөн Хан Ухтаал, за Хамтай баян гэх мэт одоо жижиг бас арай жаахан баг тарьдаг компаниуд маань хамрагдаад манайхаас бол 10 аж ахуйн нэгж бол Улаанбуудаа тариалах шатхууны урамшуул дэмжлэгт бол хамрагдсан байна. За мөн энэ жилийн хувьд хатрын 3 дугаар айныг үргэлжлүүлэхтэй холбоотойгоор хатрын 3 дугаар айны хүрээнд бол өнгөрсөн жилүүдэд
том аж ахуй нэгжүүд л одоо энэ тусламж дэмжлэгэнд хамрагддаг байсан. Өрхийн тариаланчид бол хамрагдах боломжгүй байсан. Тэгэхээр энэ жилээс бид нар өрхийн тариаланчдыг хамруулах чиглэлээр нэлээдгүй ажлуудыг хийж байна. За үүний эхний маань юу вэ гэхээр өрхийн тариаланчдад хаврын тариалтанд нь мөн зуны намрын одоо ажилтан зориулаад бол 50% өөрчлөлтөй шатхууны дэмжлэг олгож байгаа. За энийг бол 1 гад 50 литр шатхуун байхаар тооцоод за хүнсүдэ аж ахуйн газар дээр бол гэрээ хий олгож байна. За эдгээр дэмжлэгийг авах аж ахуйн нэгжүүд маань бас бүх одоо иргэд маань бол бас бүх иргэд хамрагдахгүй. Энэ маань юу байх вэ гэхээр 2017 оны аймгийн засаг даргын А97 дугаар захирамж гарсан байгаа. За захирамжийн дагуу бид нар нийт өрхийн тариаланчтай одоо тамгажуулъя, тэмдэгжүүлъя. Өөрөөр хэлэх юм бол Орхон аймгийн зах зээл дээр зарагдж байгаа төмс үнсний ногоог гарал үүсэлтэй болгоё гэдэг. Ингээд төсвөөс одоо энэ баталгааны тэмдэгнийхэн 50%-ийг хариуцаад за үлдсэнийг нь иргэдээр гаргуулад ингээд баталгааны тэмдэгтэй болгосон байна. За энд хамрагдсан 370 иргэн маань бол одоо эхний ээлжинд бол шатхууны дэмжлэг авах нэ. За энийг маргаашнаас эхлээд хүнсүдэ аж ахуйн газар дээр гэрээ олгоод гэрээ хийгээд хийгээд олгож эхэлнэ. За бид бас энэ жил газар тариалангийн салбарт хүнсүдэ аж ахуйн талаар төрөөс хүнсүдэ аж ахуйн талаар баримтлах бодлогын хүрээнд аймгийнхаа орон нутгийн онцлог тохируулаад одоо Орхон аймагт баримтлах хөдөө аж ахуйн талаар баримтлах дэд хөтөлбөрийг боловсрууллаа. Аймгийн засаг даргын зөвлөлийн хурлаар бол хэлэлцүүлсэн байгаа. За энэ сарда багтаагаад тэргүүлэгчдийн хурлаар оруулна. Мөн эрдэнэ төлөөлөгчдийн хурлаар оруулахаар бэлтгэл ажлыг хангаад ажиллаж байна. За мөн өрхийн тариалтыг дэмжих хөтөлбөр гэдэг одоо засаг даргын мөрийн хөтөлбөр туссан байгаа. Энэ ажлыг эхлүүлэхээр бид сая дэд хөтөлбөрөө боловсруулад аймгийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлаар тэргүүлэгчдэр бол батлуулчлаа. За төсвийнхээ асуудлыг шийдэх гэдэг ингээд бас дараагийнхаа ажилд ороод явж байна. За ер нь өрхийн тариалтыг дэмжих хөтөлбөрийн хүрээнд бол Орхон аймгийн өрхийн тариаланчид руу чиглэсэн бас нэлээдгүй ажлыг хийнэ. За үүнд хамгийн ихэнд бол бид одоо иргэд маань хамгаалагчсан өрсөний ногооны аж ахуй эрхлэх хүсэлтэй байдаг. Тэгэхээр зэрэг хамгаалагчсан өрсөнд хүлэмжинд гэсэн үг шүү дээ. Төмс үнсний ногоо тариалах хүсэлтэй одоо хүлэмж авч чадахгүй байгаа иргэдтэй бас хөнгөлөлтөө үнээр хүлэмж олох ажлыг орон нутгийн төсөв мөн тариалан эрхлэлтийг дэмжигсэн бусад төсөл хөтөлбөрүүдтэй хамтран зохион байгуулахаар төлөвлөж байна. За мөн орон нутгийнхаа онцлог тохирсон төмс үнсний ногооны үрийг үржүүлэх чиглэлээр иргэдтэй энэ чиглэлийн элит болон одоо нэгдүгээр зэрэглэлийн үр олгох. За ийм ажлуудыг бол бид нар бас зохион байгуулахаар төлөвлөд ажиллаж байна. За 3 дугаарт нь Жаргалан сумын өрхийн тариалан эрхлэгчд маань 1990 оноос хойш бол техник технологийн шинжилгээ хийгээгүй байдаг. За ер нь бүхий л ажил бол гараар явагдаж байдаг. Тэгэхээр бид нар одоо тариаланчид маань өөрсдөө дундын оршоо байгуулсан бүлэг болоод ажиллаж байгаа юм хүмүүстэй техник технологийн дэмжлэг үзүүлье. Бас хөнгөлөлтөө нөхцлөөр урт хугацааны зээлээр олох ажлыг зохион байгуулъя гэдэг тариалан эрхлэлтийг дэмжих сан болон за орон нутгийн төсвөөс бас шийдвэрлэхээр ингээ бэлтгэл ажилдаа орж байна. Судалгаа байдаг бах ер нь нийтдээ одоо энэ өрхийн тариалан эрхэлдэгчний хүмүүс байдаг манай аймагт. Манай аймагт 600 иргэн байгаа. 600 гаруй иргэн байгаа. Тэгвэл баг тийм хагас нь одоо ингээд энэ хөнгөлөлтөө шатхуунд хамрагдах хэрэгтэй болж байгаа юм тийм ээ? Тий, тэгж байгаа гэсэн. Хамгийн гол нь хаврын улирал гэхээр яг харахгүй бас одоо мал их малаас ихснээ төлөв авсан бэ. Энэ асуултыг одоо танахаас их асуудаг хүмүүс яг өнөөдрийн байдлаар ямар байна? За өнгөрсөн өвөл маань бол нэлээх цастаа их хүнд өвөл боллоо тийм. Гэхдээ малчт маань бол өвлжилтийн бэлтгэл бол маш сайн хангаж ажилласан. За бид нар 7800 тонн байгалийн хадлан малчтын төвшөнд бэлдэх төлөвлөгөөтэй байсан. За үүнээс бол бид нар 8506 тонн буюу 100 гаруй хувиар бол хадлангаа бэлдсэн байгаа. За ингээд 11 сараас бол олон удаа цас орсон. Цасны цусаан зарим газараа 40-50 см хүрсэн байгаа. За энэтэй холбоотойгоор мал өвлжилт бол нэлээд хүндэрсэн. За Орхон аймагт 2016 оны жилийн эцсийн мал тоолгоор бол 134.2 мянган толгой мал тоологдсон. За ингээд бид нар малчтай өвлийн хугацаанд бол аймгийн засгийн захирамжаар за бүр аймгийн удирдлагуудын хүрээний одоо удирдлагууд оролцсон 11 чиглэлийн багийг 5 удаа гаргаж ажиллауллаа. Малчтай бол 5 удаа иргэсэн гэсэн үг. За энэ хугацаанд бид нар онцгой байдлын газар, эрүүл мэндийн газар, нийгмийн даатгалын газрын мэргэжилтэнгүүд малын эмч нарыг авч явж яг малчтад төрийн үйлчлэгийг бас хотонд нь хүргэж ажиллаж байлаа. За дээрэс нь бас юуны
аймгийн аюулгүй нөөц бэлтгэх хэрэгтэй байдаг. За аймгийн аюулгүй нөөцийг бол бид аймаг сумдын аюулгүй нөөцийг 100% бэлдсэн байсан. За ингээд аймгийн онцгой комиссийн шийдвэрээр малчтаа аюулгүй нөөцтэйгээ үүсдэж хэлийг бол хямдралтай үнээр олох ажлыг бол бас зохион байгуулсан. За малчтад бол аймгийн аюулгүй нөөцөөс хямдралтай үүсдэж хэл очсон гэсэн үг. За бас цаг ингээд хүндрээд ирэхээр бид нар онцгой байдлын улсын онцгой комисс хандсан. За улсын онцгой комиссоос 240 тонн хичээлийг бол бид нарт бараг 3.1 үнээр нь те 5500 төгрөгөөр нэг шуудаа хэвгийг манай малчтад олох ажлыг зохион байгуулсан байгаа. За энийг бол бас манай малчтад авсан байгаа. За мөн олон улсын байгууллага төсөл хөтөлбөрүүд рүү бол нэлээд хандлаа. Энэ дээр хамгийн хураалгахгүй хүлээж аваад их сайн ажилласан хоёр байгууллага байгаа. Үнийг одоо нэрлэхгүй байж болохгүй хаа гэж бодсон. За нэгдүгээрт нь улаан загалмаа нийгэмлэг. За хоёрдугаарт нь дэлхийн зоол улсын байгууллага. Эдгээр байгууллагууд маань бол бас яг ингээд цаг хүндэрсэн одоо энэ хүнд үед бол малчтад маань бол бас тусламжийн гараа сунгаж ажиллалаа. За хоёр сум онцгой байдлын газрууд маань аймгийнхаа хэмжээнд малчтаа туслын аяныг өрнүүллээ. За үүний хүрээнд бол бас нэлээдгүй хэмжээний тижээл, үүс тижээл, дулаан хувцслаа шүтэн цугласан. За үүнийг түрүүний хэлдэг нөгөөд нь 11 чиглэлийн хүмүүс маань бол гарч малчтад хүргэх ажлыг зохион байгуулан ажиллалаа. За ерөнхийдөө бол одоо аймгийнхаа хэмжээнд л баг аймгаар л одоо малчтаа туслах гэж ингэж ажилласан байна. За манай Эрдэнэ төлдрийн хамт олон ч гэсэн очиж исэн багт мэд танайтай холбогдоод ер нь цэг хэсгүүд нэлээдгүй тусламж үзүүлсэн байгаа. За үүн дээр Эрдэнэ төлдрийн залуучдын холбоо, за тээвэр логистикийн албач гэдэг тийм. Эдгээр байгууллагууд бол нэлээд бас бусдыгаа манлайлж ингэж оролцсон байгаа. Малчтад бол тусламжийн гараа бол сарангүй сунгасан. Тэгээ эдгээр хүмүүстээ бас малчтынхаа өмнөөс баярлаж талархснаа илэрхийлье. За одоогийн байдлаар ер нь нийт 60.6 мянган толгой их мал төлөх ёстой. За үүнээс 4 сарын 26-ны байдлаар 34.7 мянган толгой мал төлөлөд байна. За үүнээс 33.7 мянган төл нь бол 9 минт боожж байна. Төл боожилт бол 97.1% явна. Маш амжилттай үлдэж байна тийм ээ. Хэдий одоо хүнд 100 тархантай байсан ч гэсэн. За гэхдээ бас мэдээж хэрэг цагийн байдал хүндэрсэнтэй холбоотой, үйлжилт хүндэрсэнтэй холбоотой бол малын зөв бус орогдол бас нэлээдгүй гарсан. За үүнээс бид нар 134.2 мянган толгой мал тоолуулсан гэж байгаа тийм. Үүнээс 3202 толгой мал одоогор бол хорогдчихоо тийм. За үүнээс адуу 129, үхэр 600, хонь 1360, ямаа 1043 толгой гэдэг. Ингээд нийт сүргийн маань 2.4% нь бол хорогдсон байдалтай байна. За ингээд цаг дулаараа одоо ингээд малчт маань бол хорогдсон мал бол бэлчээр, дөвлжөн дээр, хаваржаан дээр гэл хаасайг байгаа тийм. Цаг дулаарч байгаатай холбоотойгоор одоо энэ сэг зэмийг устгахгүй бол бас малын голцоо халдварт өвчин энэ ажил эхэлсэн байгаа тий. Энэ ажлаа бол бид нэр онцгой байдлын газар мөн хоёр сумын мал эмнэлэг үржлийн тасаг мөн хувийн хвшлийн мал эмнэлгүүдтэй хамтран зохион байгуулж байна. За энэ жилийн хувьд 2016 оны хувьд бол Орхон аймгийн засаг дарга мөн Булган аймгийн засаг дарга хоёр хамтын ажиллагааны гэрээ байгуулсан байгаа. За үүний хүрээнд Булган аймгийн хүмүүсийн аж ахуйн газар, Орхон аймгийн хүмүүсийн аж ахуйн газар бас хамтын ажиллагааны гэрээ байгуулсан. За эдгээр сэгзэн устгах ажлыг бол одоо Орхон аймгийн, Булган аймгийн Орхон сум, Бугуд сум, Сэлэнг сум, Хангал сум, за Сэлэнг аймгийн Орхон туул сумтай бол хамтран зохион байгуулж байна. За бид нар бол хамтын ажиллагааны гэрээнд бол эдгээр ажлыг бол хамтран зохион байгуулна гэж тусгасан байсан. Инхээр бол нийт бүс одоо манай мал өвлждөг, хаварждаг, одоо намарждаг, цусдаг газруудад бол энэ сэгзэн устгах ажил бол бүрэн хийгдэж дуусна. Эдрийг яаж одоо бүрэн устгаж хийдэг юм бэ? Хаана хаях одоо хүмүүс хэлж өгч. За яаж устгал яаж хийдэг? Тэгээ цаанаасаа одоо устгал их журам байдаг. Стандартын дагуу байдаг байх тийм ээ. Журам байдаг. Тэгээ журмын дагуу бол газар болж устгах, булгахтаа бас халдвар гүйцэлтийн хэм ажлыг бол мэрэгжлийн байгууллага зохион байгуулалт ажилладаг байгаа. Өнөөдөр мэдлэр манай Орхон аймагт нийт малын одоо толгой малын ямар мал нь их, ямар нь бага байна вэ? За манайх ер нь бол мал аж ахуй багтай аймаг тийм. Гэхдээ ер нь бол нийт малын маань бол бараг 80 орчим хувь нь бол хонь юм аа. Хонь юм аа. Бог мал эзэлдэг. Үлдсэн хувь нь бол адуу үхэр байна гэж хэлж байна. Тэмээтэй ер нь байдгүй манай 17 тэмээ тоолсон. 17 тэмээ. Энийг бас өсгөх
бодлого баримталдаг. За яг хоо ер нь бол манад бас яг тэмээний маллахад бол тийм тохиромжтой биш шүү дээ тийм. Тэгэхээр зэрэг бол яг хоо шилжиж ирсэн одоо хүмүүсийн мал байдаг. Тэрнээс бол тэмээ өсгөх тийм бодлого юм болов. Тэгэхээр хоёлаас нэг дээр мэдээ авч ирсэн бэлчээрийн даатс бол үнэхээр манай аймагт байдгүй. Булган аймаг руу орцсон байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ талаа бас яаж хэрхэн шийдэж байна? За бид энийг өнгөрсөн 16 онд бол бид нар энэ бэлчээрийн даацын асуудлаар одоо Булган аймагтаа бол нэлээд сайн ярилцаж тохирсон байгаа. Хамтын ажиллагааны гэрээнд тусгасан байгаа. За юу гэдэг вэ гэхээр бол Орхон аймаг маань бол нэлээдгүй олон хамтай тийм. Тэгэхээр ингээд зуны цагт бол Булган аймгийн ойролцоох сумдын малчид тойроод буучдаг. Сүү цагаан эдэгээ борлуулдаг. Манай чон гаралтай бүтээгдэхүүнээ бол Орхон аймгийн зах зээлд борлуулах хүсэлтэй байдаг. За ингээд зунжингаа эн чи одоо манай эргэн тойрондох бэлчээр дээр байж байгаа талхал дуусаад ингээд буцдаг байх намартаа өвлжөөргөө явцдаг гэсэн үг тийм. За энэ үлдсэн одоо өвсгөө олцсон талхлагдсан газар дээр малчт маань өвлжих болдог. Тэгэхээр зэрэг бид нар эдгээр асуудлыг зохицуулах үүднээс бол Булган аймгийн зэрэгэлдээ сумдуудад малчтаа хотлоор өвлжүүлэх асуудлыг бол нэлээдгүй зохицуулж ажилласан. Ямар нэгэн татваргүйгээр манай малчтад өвлжөөний газар олгох мөн ямар нэгэн татваргүйгээр эсвэл татвар нь бага байхаар бүх сумдад ижил байхаар те хадлангийн талбай олгох эдгээр ажлуудыг бол зохион байгуулалт ажиллаж байна. За энэ жилийн хувьд бол бид нар аль болохоор ногоон бүс рүү бол малчтыг буулгахгүй гэсэн юм бодлого баримталж ажиллаж байгаа. Энэ ажлыг бол хоёр сумтай мөн мэргэжлийн хяналтын газартай хамтран гүйцэтгэнэ. За яг хоо ер нь малчтын хувьд нэг хүндрэлтэй юм юу байдаг вэ гэхээр зах зээлээ дагч их бодог тий. Сүүгээ борлуулж юмсан, зуны хугацаанд цагаан эдэгээ борлуулж юмсан, махаа борлуулж юмсан гэдэг. Тэгэхээр эдгээрийг бас харж үзнэ. Гэхдээ бол өнгөрсөн жилүүд шиг одоо бүр ногоон бүс рүү бол аль болохоор оруулж буулгахгүй байх. Энэ тал дээр бол ажиллана гэсэн төлөвлөгөөтэй. Тэгэхээр жилээс жилд одоо өвөл олдог удахгүй ингээл наадмын маргааш намар тэгэл өвөл болно. Ахаад л нөгөө аюулгүй нөөцийн бэлтгэл ажиллаа өвс нөөц хэрэгтэй болно. Энийгээ ер нь аюулгүй нөөцийн бэлтгэлийг хэрхэн хангаж эхэлж байна. За одоо эртнээс эхлэх байх тийм ээ. Тий бид бол өнгөрсөн жилд юун дээр аюулгүй нөөцдөөс өвс тижээлээ бол тодорхой хэмжээний хөнгөлөлтөө үнээр өгөөл дууссан байна. Тэрнээс бол урд жилүүд шиг одоо бүр үнгүү тараачдаг тий эсвэл өнжөөчдөг ийм юм бол байхгүй. Аймгийн аюулгүй нөөцтэйгээ өвс тижэл бол бүрэн дууссан байна. За тэгэхээр өөрөөр хэлэх юм бол нөгөө эргэн төл тодолж авсан мөнгө маань бол хоримтлагдсан гэсэн үг тий. Эргэнээр бол буцаагаад аюулгүй нөөцөө бүрдүүлнэ. За энэ аюулгүй нөөц бүрдүүлэх ажлыг бол бас Булган аймагтай хөдөө аж ахуйн газар хамтран ажиллах хамтын гэрээнд тусгасан байгаа. Тэгэхээр зөв Булган аймгийн одоо зэрэгэлдэх сумдын мал аж ахуй эрхэлдэг аж ахуй нэгж иргэдээс бол аюулгүй нөөцийн өвсийг бол бэлдэж авнаа гэсэн юм төлөвлөгөөтэй байна. За баярлалаа. Үзэгчтэй манай мэдээлэл хөтөлбөрийн өнөөдрийн зочноор Орхон аймгийн хүнс хөдөө аж ахуйн газрын дарга Бат Үлзий өргөдөө оролцож та бүхэндээ цаг үеийн асуудлаар мэдээлэл өглөө. Таны ажил үйлс амжилт хүсье. Баярлалаа. Мэдээлэл хөтөлбөр үргэлжлэн танд хүрч байна. Зочин сэтгүүлч хоёр та баярлалаа. Одоо та хүргэлүүлэн улс орон болон дэлхий дахин дурсан онцлог үйл явдлын талаарх мэдээллийг цахим утаснаас бэлтгэснийг хүлээн авна уу. Мал төлөлтөө 59% байна. Мал төлөлтөө одоогийн байдлаараа хээлтэгчин 59% төрсэн талаараа хүнсгэж хууган үйлдвэрийн яамнаас мэдээллээ. Энэ нийтдээ 15.4 сая хээлтэгч төлсөн үзүүлэлт юм байна. Харин гарсан төлийн тухайд 15.2 сая төлөв буюу 98% нь боожж байгаа юм байна. Үүнээс 40.7 мянган мотог, 162 мянган унаг, 410.4 мянган тугал, 8 сая хураг, 6.6 сая шиг байна. Мал төлөлтөө өмнөх 7 хоногоос 2.4 саяар нэмэгдэжээ. Хүнс хөдөөж хууган үйлдвэрийн яам аймагуудаа байнгын холбоотой шуурхай штаб ажиллаж байгаа бөгөөд таврын шар усны үеэр салхи шуурга мал төлөлтийн үеийн зөвлөгөө зөвлөмжийг өгөн ажиллаж байгаа юм байна. Иргэдийг ногоон бүсэд зорчихыг хязгаарлалаа. Жилбэрийн хавар намрын хуурайшилтын уйлдралд ой хэрийн төмрөөс байгаль орчин эдийн засагт их хэмжээний хохирол учирдаг. 2016 онд улсын хэмжээнд ой хэрийн төмрийн улмаас 14 аймагт 138 удаагийн ой хэрийн төмөр гарч 41.3 мянган га ой, 3.2 сая га хээр төмөрт өртөж байгаль экологид 10.7 тэрбум төгрөгийн хохирол учирсан байна. Нийслэлийн хэмжээнд өнгөрсөн онд 3 удаагийн ой хэрийн төмөр гарч 5.7 га шатсан байна. Цаг үеийн байдалтай холбогдуулан нийслэлийн онцгой комисс
комиссиос ой хэрийн төвнөөс урьсан сэрг илэх тэмцэг арга хэмжээний тухай албан даалгавар гаргаж нийслэл дүүргийн мэрэгжлийн байгууллагуудад хэрэгжилтийг зохион байгуулж байна. Хувийн ашиглалтын зэрэг аюултай төвшөнд хүрсэнтэй холбогдуулан иргэдийг ногоон мөсөс орчхыг хууль заасан хугацаагаар хязгаарлагч морин эргүүл ажиллуулан эргүүл шалгалтыг тогтмол зохион байгуулж хариуцлагатай эргүүл жижүүр ажиллуулахар боллоо. Богдхааны шувууны цуглуулгыг сэргийн засварлаж байна. Богдхааны ордон музей, Монгол Улсын их сургууль, байгалийн түүхийн музей, Германы Зейхенберг байгалийн түүхийн музей хамтран Богдхааны ордон музей дэх шувууны чигмэлүүдийг сэргийн засварлаж байна. Мөн тэдгээр шувууны төрөл зүйлийг тодорхойлох, дэглэлтийг сайжруулах юм байна. Холбооны бүгд найрамдах Герман улсын Зейхенбергийн байгалийн түүхийн музейн сэргийн зааварлагч Маригет Диана нартай хамтран Богдхааны ордон байгалийн түүхийн музейн мэргэжилтнүүд музейн даалгаруу шувууны чигмэл цуглуулгыг сэргийн засварлах дадлаг сургалтын ажлыг гүйцэтгэж байна. Одоогоор Богдхааны ордон музейд нийт даалгараа шувууны чигмэл байна. Эдгээр чигмэлүүд нь Богдхааны чигмэл амьтны цуглуулгын нэг хэсэг юм байна. 1902 онд Богдхааны захиалгаар Германы Гамбург хотод энэ цуглуулгыг хийжээ. Монгол оронд амьдардаг дэлхийн олон твийн сонирхолтой амьтдын чигмэлийг багтааснараа ихэнх онцлогтой юм. Шинэ жолооч нар хамгийн их осол гаргаж байна. Өнөөдөр Монгол Улсын хэмжээнд 790 мянган гаруй тээврийн хэрэгсэл 1.4 сая орчим жолооч байна. Автомашин шгууцэгдэл нийгмийн хөгжлийн дагуу эрчимчгийн зэрэгцээ жолооч болох иргэдийн тоош нэмэгдэж байгаа юм. Замын хөдөлгөөний дүрм зөрчил нь насны онцлог, мэрэгжлийн ур чадварын түвшнээс ихэнх хамааралтай гэж үздэг. Замын цагдаагийн албанаас зам тээврийн осолд холбогдсон жолоочийн жолооч нар судалгаа хийдэг. Тэгээс 5 жил жолоо барьсан жолооч дийлэнх хувийг эзэлж байна. Тэдний хувьд хурд хэтрүүлэх, зай барихгүй байх, дөрвөн ус заал зурчих зэрэг нийтлэг дутагдал илэрдэг. Энэ 1-5 жил автомашин жолооцсон хүмүүсийн бардам зан давмгайлсан байдалтай холбоотой хэмээн замын цагдаагийн албанаас үзэж байгаа юм байна. Агаар хүчтэй урсгалд орсны улмаас 20 гаруй зорчигч бэртэж. Агарын тээврийн Аэрофлот компани Москва, Бангкок чиглэлийн Боинг 777 онгоцны зорчигчид бэртэж эмнэлэг түргэгдсэн байна. Учир нь Тайландын дэнслэл Бангкок дах нисэх онгоцны буудалд газардахын өмнө онгоц агарын хүчтэй урсгалд орсон байна. Үүний улмаас 20 гаруй хүн бэртсэн байна. Зорчигчдын зарим нь бүсээ бүслийг байсан гэмтэх шалтгаан болжээ. Онгоц агарын урсгалд өртөн хүчтэй савлах үед онгоцны сүүл хэсэг сууж явсан зорчигч илүүтэй бэртсэн байна. Онгоцонд Оросын иргэдээс гадна гадныхан гээд 300 орчим зорчигч явсны заримынх нь яс сугарсан байна. Аэрофлот компани хохирогчдод нөхөн төлбөр олгохоо мэдгдсэн байна. Аэрофлот компани онцолж байгаагаар иргэний нисхийн салбарын төвхөнд өвөлгүй тэнгэрт агарын хүчтэй урсгалд орох явдал жилд 750 тохиолдол бүртгэгддэг байна. Ирхүүгийн Бовновка тосгон бүрэн шатсан байна. Ирхүү мөчөд онц байдал зарласан байна. Өнгөрсөн сарын 28-ны өдөр Гринсэг дүүргийн Бовнова тосгон бүрэн шатсан байна. Тодорхойлбол тус нутгийн орон сууц, цэцэрлэг, сургууль болон тосгоны захиргааны байр бүгд шатсан талаар мэдээлсэн байна. Батлан хамгааллын төлөөлөгч Дмитрий Текачукогийн Ирхүүгийн онлайн агенлагт мэдээлснээр хүчтэй салхитай байсны улмаас тосгон бүхэлдээ 3 цагийн дотор бүрэн шатсан байна. Тэрээр салхины хурд 25-аас 27 м/сек байсан тул өөрсдөө хүчээр унтраах ямар ч боломжгүй байсан. Тосгонд 500 орчим хүн байнга оршин суудаг байсан. Тэднийг Гринсэг рүү нүүлгэн шилжүүлж сургууль, цэцэрлэг, асрамжийн газарт байрлуулад байна гэсэн байна. Вестид мэдээлснээр тосгоны 60 гаруй байшин, цэцэрлэг, сургууль бүхэлдээ шатсан бөгөөд 450 оршин суугч байдгаас 71 нь хүүхэд ажээ. Мэдээллийн хөтөлбөрөөр төгсгөлд хотуудын ойрын 3 хоногийн цагаагаар мэдээ арилжааны банкудаас ирүүлсэн баялбитийн ханшийн мэдээллийг хүргэе.
Эрхэм үзэгчдээ, Эрдэнэ телевизийн мягмар гарагийн оройн мэдээллийн хөтөлбөр өгөрөндөрлөж байна. Бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Та бүхний маргааш ажилд амжилт хүсье. Баяртай үзэгчдээ.